За сайн байцгаана уу залбоо тэ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр ойртоо YouTube сувагтаараас бичлэг байршуулж чадсангүй. Корона тусаад би юм байдал тун таарахан байла. За эхлээд тусаад бол би халуураад би тавгуурхаад нилээн хэцүү байсан. 2-3 хоног өнгөрсний дараа энэ хоолоо бүр таг чиг болдго юм байна. Унтаад босоод ирэхэд бол шүсээ залгихын аргагүй өвдчихсэн. За одоо бол ерөөхдөө идэгч шиг боллоо. Тэгээ босын явдал ярьж өгөх дугаараа эхлүүлэхээс өмнө би та бүхэндээ маш гоё мэдээлэлтэй ирлээ. Энэ маань юу ихлээр гадаадад тэтгэлгээр суралцах хүсэл зоригтой монгол залуус их байдаг. Гэвч яг өөр тохирсон дээр тэтгэлгийн мэдээллийг олж авах гэдэг тийм амар биш. Хилний асуудлаас ахуулаад тэгэхээр энэ бүх мэдээллийг хуримтлалж цуглуулж оюутан залуустай хүргэдэг тэтгэлэг гэх аппликейшн байдаг юм байна. За хамгийн гол нь энэ аппликейшн маань үн төлбөргүй юм байна. За бүгдээрээ Play Store руу ороод тэтгэлэг гэд бичэн гут гараад ирнэ. Би сая татаа тавчихсан байгаа. За бүгдээрээ орж харцгаая. Тэгээ энд чэнэ бас шүүлттэй. Та бүхэнд энийг нь харуулъя. Шүүлт рүү н ороод арах юм бол жишээлбэл та аль улс руу явж сурахыг хүсэж байна? За Солонгос руу явж сурахыг хүсэж байна гэвэл Солонгос улсаа сонгочий. За бас Япон руу явж магадгүй гэвэл Япон улсаа сонгочий тийм үү? За Монголд Солонгос Япон боломжгүй бол Монголд байна бас ямар тэтгэлэг байгааг харж үзье гэд. За 3 улс сонгочлоо. За та бакалаврын зэрэгэл сурах гэж байгаа юм уу? Бакалаврын сонгочч болж гээ. За магистрийн зэрэгэл сурах гэж байгаа бол магистраа сонгочч болж гээ юм уу? За шүүх гэд ингээ гаргаад ирэнгүүт. За энэ улсуудад ямар ямар тэтгэлэг хөтөлбөрүүд байна? Бүгд ингээ гараад ир. За Японы засгийн газар ба Дэлхийн банкны хамтарсан тэтгэлэг хөтөлбөр гэж байна. Зөвхөн Монгол хэлтгүй гадаадын орнууд гадаадын сургуулиудад явагдаж байгаа энэ тэтгэлэгтэй холбоотой мэдээллийг таанд тэтгэлэг гэх аппликейшнийг татаж авснаар монгол хэлээрээ бүх мэдээллийг авах боломжтой болсон гэсэн үг юм байна. Оюутнуудад маш хэрэгтэй аппликейшн юм байна. Үнгүй учраас та бүхэн татаж аваад өргөнөөр ашиглаарай. Би доор description хэсэгт энэ тэтгэлэг гэх аппликейшнийг татаж авах линк хаягийг үлдээе. За тэгвэл бүгдээрээ хамт босын явдал руу орцгоё. Онд Чанги хэмхтэй найзтайгаа хамт копи шопт копи угаа сууж исэн. Гэтэл хажуудлын судал дээр нь сууж исэн нэг залуу ирээд дугаарыг нь асуув. Уучлаарай бүсгүй чи надад таалагдаад байна. Надад дугаараа өгөөч. Гү яах ч байгаа би өөрөө хин гэдэг хүн блэ? Намаг ийж сон гэдэг өөрийнхөө нэрийн утсыг өгнө. Нэрийн утсыг нь хартал гадаадад эмчээр суралцж байгаа оюутан гэсэн нэрийн утстай байсан. За нэрийн утсыг нь харсан нөгөө эмхтэй чи мэдээж вау эмч хүн юм байна гэд. А ер нь бол их таалагдсан. За тэгээ энэ хоёр хоорондоо мессежээр би бинтэйгээ харилцаж дотносож эхэлсэн. За эхэндээ энэ хоёр бас маань Berry Berry Hat эд дурлалтаа шатаж байсан үе дээрээ өдөр шөнөгүй би бинт руугаа залхан шүнжөнгөө би бинт руугаа мессеж бичнэ. Чи миний юунд болсон юм бэ? Чам шиг ийм хөөрхөн үзэсгэлэнтэй охин би амьдралдаа харж байгаагүй. Тэгвэл чи миний юунд болсон юм бэ? Чи үнэхээр ухаантай. Би яг ийм ч хүнтэй л сууя гэж боддог байсан. Ани ичисан гэх залуу гадаадад эмчийн мэрэгчлэр сурдаг байсан. Гадаадад байх хугацаанда найз охин руугаа байнга гараараа цагтл бичиж илгээдэг. Би чамтай насан туршдаа амьдрах болно. Миний хүүхдээ гаргаж өгөөрэө. Миний хөөрхөн гөлөг юу хийж байгаа гэх мэтчлэн. А энэ гөлөг гэдэг нь солонгосчууд би бинийг өхөөрөхдөө кангажи гөлөг гэж дууддаг шүү. Монголоор л гөлөг гэдэг нь хараалт орчдөг те. За тэгээд энэ залуу хичнээн завгүй байсан ч гэсэн хагас бүтэн сайндаа хаяа Солонгос руу буцаж ирж найз охинтойгоо дэйт хийчээд буцдаг байсан байгаа. Хэсэг хугацаа өнгөрсөн дараа энэ Ижисон гэх залуу гадаадад сурж ирсэн сургуулаа төгсөөд Солонгостой буцаж ирээд Солонгосын Йонсей их сургуулийн эмнэлгийнх салбарт 2 жил мэрэгжил дээшлүүлэх тэр сургалтанд нь сурах хүсэлтийг гаргаад орсон байгаа. За Солонгост бол энэ эмнэлгийн салбарт эмчийн мэрэгчлэр сурж байгаа хүмүүс бол баргийн найз хүн найз залуутай болоод байдаггүй. Яагаад вэ гэхээр маш их ачаалльтай сурдаг учраас ер нь бол өдөр шөнөгүй хичээлээ хийнэ гэж ойлгочдөг. Гэтэл энэ залуу найз хүндөөч маш гоё халамж тавьдаг. Түүнчлэн хичээлдээ ч гэсэн маш шаргуу хичээлдэг. Ер нь хоёр талынхаа ажлыг маш сайн зохицуулаад явдаг байсан.
нэг өдөр нь Ижисон гих залуу Чанг их найз охинтой хамт найз охиныхоо хоёр найзтай нь уулзсан байгаа дөрүүлээ. За тэгээд уулзаад хоол идчихсэн чинь энэ Чанг их найз охиных нь найз нь Ижисон гих залууг хараад бөөх ямар халамжтай залуу вэ гэж бодсон гэж байгаа. Ерөөсөө тэр байж авах хугацаанд найз охиноо илж таалаад миний хайраа юу их үү яах үгээл урт хойгоор нь орчгүйгээд найзууд нь учиргүй магтаал би өстой энэ охиноос өөр эмхтэй миний нүдэнд орчгүй байна энэ л миний заяаны хань гэдэл тэгээ тухайн үед найз нь бодож исэн гэж байгаа. Манай найз ямар азтай юм бэ? Ийм эмчи мундаг залуутаа таарад учирчдаг. Өстой л азтай юм да гэж дотроо хөвдөө бас хөөрхөн хатаархсан юм шиг байна. Найз охиных нь найз нь энэ Ижисон гэх залуугаас асуусан юм байна л да. Чиний цаашдын төлөвлөгөө чи ер нь юу вэ? Яа гэж бодож байна гэсэн. Би 2 жил одоо энэ Ёнсей их сургууль сураад төгсчих юм бол Ёнсей их сургуулийн Себранс гэх эмнэлэгт нь ажиллах боломжтой болно. А манай хамаатны ихч гэсэн энэ эмнэлэгт ажилтдаг. Надаа энэ эмнэлэгт ороод ажиллахад нэг асуудал байхгүй. Тэгээ цаашдаа ер нь найз охинтойгоо гоё хүүхэд гаргаад хөрмөө гэдэг битээр аз жаргалтай амьдрий гэж бодож байгаа гэл. Аюул аглаг юм ярьсан юм. За тэгээд гараа тооцоо их болсон чинь өөрийнхөө картыг гаргаж ирч би тооцоо хийж хийгээд л хоёр найз нь бол заа заа ёстой манай найз одоо ёстой алцхааргүй учиргүй сайн үнтэй танилцчих ядаж боломжийн амьдралтай эмч хүн тэгээд ийм гой халамжтай ямар азтай юм бэ гэж хоорондоо ярилцаад тухайд өнгөрсөн байгаа. За тун удалгүй Ижисон сургуулаа төгсөөд эмнэлгийнхаа шалгалтанд тэнцэж өөрийнхөө хэлснээр нь Ёнсей их сургуулийн Себранс эмнэлэгт ажиллах эрхийг олж авсан. Ухаан үед хоёр хос маань жирэмснээс хамгаалах эм хэрэгэлдэг байсан. За тэгээд энэ Ижисон гих залуугийн хүсэлтээр энэ эмийг хэрэглэхээ болсон байгаа. Яг л тэгэхээр тухайн үед өөрөө за би одоо ингээд сургуулаа төгссөн ажилдаа орчлоо. Одоо хоёул хүүхдтэй болё. Хүүхд төлөвлөе. Чи эмээ ууха болчихоо гэд. За тэгээд эмээ ууха болоод сарч болоогүй энэ Чанг их эмхтэй хүүхдтэй болно. За тэгээд энэ Чанг их эмхтэй хүүхдтэй болчлоо. Ижисонд хэлсэн байна. Хоёул хүснээр хүүхдтэй боллоо. Одоо би бинийхээ ээж автаа уулзах цаг болсон. Би танаа ээж автаа уулзмаар байна гэсэн. Энэ Ижисон гих залуу манаа ээж жоохон өвдөд байна. Жоохон завгүй байна гэдэрээс ээжтэйгээ уулзалтгүй байсан. А харин манай ээжтэй мессежээр харилцаа гэдэг нэг дугаар өгсөн. Тэр дугаараас байнга энэ Чанг их эмхтэй ээжтэй нь харилцдаг байсан. Хэсэг хугацаа өнгөрсний дараа энэ Ижисон гих залуу би төрсөн ихчээ хамтаа уулзуулъя гэд төрсөн ихчтэйгээ уулзуулна. Төрсөн ихч нь хурж ирээд өө ямар хөөрхөн охин бэ? Та хоёр хүүхдтэй болсон чинь баяр хүргэе гэд л захаа энэ төр бичиж өгөөл нилээ халамжлаад явсан байна. За тэгээ энэ хоёр хос маань хурмаа хийгээд батлуулна. 4 жил өнгөрсний эцэст хурмаа хийж батлуулаад хүүхдтэй болсон байгаа. Хүн болгон дотроо боддог би хүнтэй суугаад нэг ингэж амьдрандаа гэсэн нэг аз жаргалтай төсөөлөл үүдэг тийм үү. Гэтэл энэ Чанг их эмхтэй төсөөлж өсөн амьдрал нь шал өөр өсөн. Өөрөө уг нь бол эмч хүнтэй суучлаа, айгүй сайн халамжтай залуутай суучлаа, хүүхдтэй болчлоо, дутагдаадах юм алга. Гэтэл энэ Ижисон гих нөхөр нь ерөөсөө гэртээ орч ирхээ байсан. Яагаад вэ гэхэлэр эмч хүн хагалгааны эмч учраас байнга эмдэг дээрээ байж байдаг. Ерөөсөө өдөр шөнөгүй эмдэг дээрээ орч чадахгүй байх, очиж чадахгүй байх, дахиад нэг хүн ороод ирлээ. За хаяада нэг гэртээ орч ирхээрээ бүр ядарсан орч ирдэг. За энэ юмхтэй нялх хүүхдтэй харна, гэр орныхоо бүх ажлыг хий, нөхрийнхөө хувц унрыг угаана гээл ядчих нөхөр нь орж ирэхгүй. 7 хоногт ганц хоёр удаа гэртээ ирдэг. Тэгээд ирэхээр маш их ганцаардж эхэлсэн. Хаяада энэ Ижисон гэртээ үүрийн 5-6 цагийн үед орж ирчээд хоёрхан цаг болчоод буцаа ажил руу яваад өгнө. Тэгээд орч ирчээ юу гэж хэлдэг гэсэн бэ гэхлээр би энэ 2 цаг хүртэл унтаж амрах хугацаа минь байсан. Гэхдээ би ч хамааг санаад хүүхдээ харахын тулд энэ 2 цагийн хугацааг одоо унтахгүй тайрыг харах гэж ирлээ гэж хэлээд гараад явдаг гэсэн байгаа. Энэ хоёр хүүхдтэй болоод нэг гэрт ороод амьдрал эхлүүлээд яг иймэрхүү байдлаар 6 сарыг өнгөрөөн. Нөхөр нь гэртээ ирэхгүй ин ганцаардсан байдлаар 6 сар өнгөрсний дараа нэг өдөр хаалхыг нь тогшоод энд байр зуучладаг хүн ирээд танах ерөөсөө энэ байрныхаа сарын түрээсийг өгөхгүй байна. Дахиад ингэж хэтрүүлэх юм бол одоо энэ байрнаасаа гараараа гэсэн мэдээг дуулгана.
Там бүсгүй гайхаад нөхрлөөгөө залгаж асууна. Энэ байрнаас битүүрийг гар гэж байна. Сарынхаа төрөөсөө төлөхгүй удсан гэж штэ. Нөхөр нь юу яриад байгаа юм бэ? Сар сард нь өгчсөн. Би ерөөс анх удаа сонсч байна. За тэгээд нөхрийнхөө тэр дансны хуулгын шалгаад үтсэн чинь 6 сарын турш. Ерөөсө 2 удаа цалин нь орж ирсэн. Цалингийнх нь дийлэн хэсэг нь энэ нийгмийн даатгал татуурт ингээд яваад өгсөн. Ерөөсө өөрт нь ямар ч мөнгө төгөргүй өгдөгөө. Тэгээд арайч нийгмөө болгож амьдэрдэг байсан байгаа 6 сарын турш. Чам бүсгүй сүулдэ бүр нялх хүүхдтэй сүүгийг нь авч өгөх мөнгөгүй болно. Аргаа барахтаа банкн дээр очиж 30 сая вооны зээл авна. Тэр зээлийнхаа мөнгөөр хүүхдтэй сүүгийг нь авч өгч төлөөгүй басан байрныхаа мөнгийг төлж арайч нэг юм амь зогоож амьдарч байсан. Энэ эмэгтэй аргаа барахтаа энэ солонгосуудын энэ шинэхэн ээжүүдийн асуудалтай байгаа зүйлээ бичдэг нэг юм пэйж хуудас байдаг юм байна. Тэнчэн нь ороод өөрийнхөө тэр асуудлыг бичсэн байгаа. Би ийм эмч нөхөртэй болсон. Эмч нөхөр маань ерөөсөө гэртээ ирэхгүй байна. Тэгээд ерөөсөө 6 сар болоход 2 удаа цалин нь орж ирлээ. Би тэр бүр ямар ч мөнгөгүй болоод энэ бүр ийм төвшин төрчлээ. Би маш их ганцаардж байна гэд өөрийнхөө асуудлуудыг тэр пэйж хуудсанд пост олгож бичиж оруулсан байгаа. За гэтэл энэ Чанги хэмхтэн постыг харсан Кимсера гэх хэмхтээ энэ Чанги хэмхтээ рүү мессеж бичнэ. Чиний оруулсан постыг чинь дарсан чинь манай найз залуутай их төстэй юм аа. Найз залуугийн чинь хин гэдэг, хэдэн оныхын, ямар эмнэлэгт ажилтын энэ хоёр хоорондоо чадалч ихсэн байгаа. За тэгээ би рүүгээ зургийг нь явуулсан чинь энэ Чанги хэмхтээ нөхөр, Кимсера гэх хэмхтээ найз залуу энэ хоёр нэг хүн болж таарсан. Гүүдэн Кимсерагийн хэмхтээ энэ Ижисон гэх залуутай яаж уулзсан бэ гэхлээр Солонгосын энэ хурим зуучлалтын аппликейшнээр танилцсан байгаа. За нөгөө Ижисон гэх залууч юм мэдээс тэр аппликейшн дээр өөрийгөө эмч, тим мэрэгчлээ энэ төргээ лаглагийн бичсэн. Энэ юм Кимсерагийн хэмхтээ таалагдаад хоорондоо уулзаж үерхэж гисэн байгаа. За уулзаад үерхэд ерөөсө 3 сарч болоогүй энэ Ижисон гэх залуу Чанги хэмхтээд гаргадаг байсан яг тэр үйлдэлүүдийг гаргаж эхэлсэн. Би одоо эмч хүн, тим мэрэгчлээ, хоёлоо хурмаа хий, би хүүхдтэй болмоор байна. Яг энэ эмэгтэйд хийжсэн үйлдэлүүдээ энэ Кимсерагийн хэмэгтэй ч гэсэн гаргаж эхэлсэн байсан. За энэ Кимсера эмч залуутай танилцлаа, хувьдаа баярлалаа, айгүй хайртай болоол, мессеж бичижсэн Ижисон гэх залуу нэг мессеж бичдэггүйсэн гэж байгаа. Би хаалгаанд орчлоо, айгүй завгүй байлаа, урчин нойргүй онсон гэд нөгөө л тавьдаг шалтгуудаа энэ Кимсера бүсгүүд бас яг адилхан хэлдэг байсан. Хайтан Кимсера та уулзахаар очихдоо Йонси их сургуулийн Сабранс имлэгийн тэр имлэгийнхаа хувцастаа очдөг байсан. Чи яагаад хувцаач солиогоо гарч ирсэн юм бэ гэхлээр харин хувцаа солихоор намайг гадуур хүмүүстэй уулзах чинь гээд эмчнэр дургу байт юм а. Тийм учраас хувцтаагаа гарч ирэхээс өөр аргагүйсэн гэж тайлбар тавьдаг байсан байгаа. За энэ Кимсера Ижисон гэх залуус тэлээ өгцөн, хайртай болцсон. Нөгөө залуу нь уулзч чадахгүй, завгүй, хаяад нэг уулзахаараа эмчийнхээ хувцастаа гарч ирээд байдаг. Тэгээ яахаа мэдэхгүй шаналаад эцэст нь интернет руу ороод энэ Йонсей их сургуулийн Сабранс имлэг энэ найз залуухаа нэрийг бичээд хайж утсан байгаа. Ер нь юу вэ? Ямар мэдээлэл гарч ирэх нь вэ? Яг тэр үед нь энэ Чанги хэмхтээ оруулсан постыг уншсан байгаа. Тэрийг нь хараад манай найзлуутай ямар адилхан юм бэ? Хэд хоног бодож байгаа. За ер нь энэ эмхтэр рүү бичээд үзье бичсэн. Энэ хоёрын яг үерхэж суусан залуу нэг хүн болж таарсан байгаа. Энэ Ижисон гэх залуу хоёр гар утстаа. Нэгээр нь Чанги хэхнэртэйгээ холбогддог. Нөгөөхөр нь Кимсера гэх найз бүсгүүтэйгээ холбогддог. За энэ Чанги хэмхтээ нөхрийнхээ ажил дээр нэг ч удаа очиагүйсэн. Яагаад вэ гэхэлэр нөхөр нь эхнэрийн ажил дээр ерөөсөө ирүүлдэггүй. Корона өвчин гарсан. Эмнэлэг рүү хамаагүй орох байгаа. Их хүн цугларч болохгүй. Чи ирээд нэмэргвэ. Гих мэдчлэн шалтгуудыг тавьши. Эхнэрийн ганц чуда ажил дээр авчирч байгаагүй. Нэг өдөр энэ Чанги хэхнэр нь зориг гаргаад нөхрийн ажил дээр шууд яваад очив. Йонси их сургуулийн Сабранс гэх эмнэлэг дээр яваад очисон. Нөхрийнхөө нийл усыг хилээд тэр яг ажиллаж байсан эмнэлэг тэр тасаг дээр нь очиод бүх газруудаар нь хайсан боловч Ижисон гэх Йонсей их сургуулийг төгссөн ямар ч эмч тэр эмлэгт байгаагүй.
Тэдний ижил сон гэх залуу Йонсе их сургуульд 2 жил сурч төгсөөчхөө, Себранс эмнэлэгт ажиллаачхөө, ямар ч тийм хүний баримт олтоогүй. За тэгвэл энэ ижил сон гэх залуу ангаах төгссөн гэсэн бичиг баримт. За түншлэн эмчлэх эрх энэ бичиг баримтуудаа хаанаас олж авсан юм бэ гэхлээр бүгдийг нь өөрөө хуурамчаар гаргаж авсан байсан. За тэгэхээр энэ Чанг их эмэгтэй энэ Кимсара гэх энэ хоёр эмэгтэй бол нэг залууд бол жинхэнэ мад тавиулчлаа тий. Ер нь бол энэ Чанг их эмэгтэй бол зүгээр амьдралаараа тоглоулчлаа. Тэгэд энэ хоёр эмэгтэй би бинтэйгээ холбогдоод ямар шийдвэрийг гаргадаг вэ гэхлээр Солонгосын SBS телевизийн Ширва Тамсэдэг их нэвтрүүлэгт хандсан байгаа. Бид хоёр ийм хохир зүйлэр хохирчээд байна. Одоо яах вэ гэд. Тэг энэ одоо нэвтрүүлгийн газраас нь энэ талаар нь сурвалжилж эхэлнэ. За тэгэд энэ Чанг их эмэгтэй нөхөртөөгөө уулзчаад за одоо би ингээм эмдэг рүүгээ явлаа гэд нөхөр нь яваад өгөн. За энэ Чанг их эмэгтэй ч гэсэн гэр лугаа буцсан. За тэгэд энэ нэвтрүүлгийн сурвалжлагчид энэ залуугийн араас нь дагаж эхэлнэ. Гэтэл энэ залуу эмлэг рүүгээ явах биш, шаал өөр нэг байран дээр ирээд машин зогсоно. За тэгээд сурвалжлагчид нэг копи шопт нууцаар камер байршуулж хагаад нь Чанг их эмэгтэй нөхөртөө уулзуулна. За Чанг их эхнэр нь мэдээж шууд энэ ижил сон гих залуу руу ууралж эхэлнэ. Чи яагаад надад худлаа ярьж байгаа юм бэ? Чиний эмч одоо юу лээд надад хэлсэн бүх зүйл чинь худлаа байсан. Чи өөр эмэгтэйтэй уулздаг байсан юм байлээ шүү дээ. Чи хүүхдээ төрөөд 2 сар болж байхад нь тэр эмэгтэйтэй уулзаж эхэлсэн байлээ. Чи яаж ингэж чадчихнаа? Яаж миний амьдралаар тоглож чадчихнаа? Чи зөвхөн миний амьдралаар тоглож байгаа биш. Одоо энэ чи хүүхдийг цааш яа гэж бодож байгаа. Гэсэн нөгөөтлөг нь өөдөөс нь худлаа тайлбар тавиал энэ. За тун удалгүй энэ Кимсера гэх найз охин гэсэн энэ копи шоп руу оруулна. Яг нүүрэн дээр нь эхнэр нь найз охин нь орж ирээ суучлаа. Энэ ижин сон гэх залуу юу ч ярь чадахгүй хэсэг бантаад бүр чивч чимээгүй болно. За Кимсера өөдөөс нь асууна. Чи яагаад надтай худлаа хэлсэн юм бэ? Чи яагаад эхнэртэй гэдгийг надад хэлээгүй юм бэ? Чи яагаад юу ч дуурахгүй байгаа юм бэ гэсэн. Би ч одоо юу ч ярих хэвдээ. Тун удалгүй энэ ижил сон гэх залуу эхнэрээ биш энэ Кимсера гэх эмэгтэйг дагуулад гадагшаа гарна. За энэ хоёр гадагшаа гараа ярилцаж байгаа. Кимсера асууна. Чи надтай уулзчих тах та тий эхнэртэй ч юм уу? За надад ч юм уу? Санаа зовоогүй юу? Чамд санаа зовох ичхнүр гэж байдаг юм уу гэсэн. Би бол их санаа зовж исэн аччихсан. Тэгээд чи яагаа уулзаж байгаа? Чи зүгээр надтай унтахыг л хүсдэг байсан юм уу? Тэгсэн нөгөөт чинь би яг үнэнгээр нь хэлчих хөөсөн чинь үнэнгээр нь хэлсэн чинь би чамтай зөвхөр унтахын тулд л уулздаг байсан гэсэн хариуг өгсөн. За Кимсераач тэр үгийг сонсоод уурлаад яваад өглөө. Эхнэр нь ч гэсэн энэ үнтэй ярих ямар шаардлагагүй мэн гээд энэ залуу хаяад яваад өгөн. За тэгээд сурчлагч энэ залуутай очиж уулзнаа. Эхэндээ дургуутсаад ярилцлага өгөхгүй гэж байгаа сүулдэ. Сурчлагтай ярилцаж эхэлнэ. Би яг өөрийнхөө энэ байгаа байдлаар өөрийнхөө энэ төрхөөр эмэгтэй хүнтэй уулзвал эмэгтэй хүмүүс намайг тоодохгүй. Би хүссэн эмэгтэй өөр эмэгтэйгээ өөрийн болгож авахын тулд худлаа ярихаас өөр арга зам надад байдаггүйсэн. Та тэгвэл нэг эмэгтэйтэй уулзч бол яагаад ийм олон эмэгтэйтэй уулзсан юм бэ? Энэ хоёроос өөр эмэгтэй уулзсан эмэгтэй байгаа юу гэсэн? Энэ хоёроос гадна 3 эмэгтэйтэй уулзч байсан байгаа. Wi-Fi-агүй хангаасо оролгоор хүчтэй чинь шикин гэх юм. Энэ залуу зөвхөн энэ эмэгтэйчүүдийн хуураа зогсохгүй өөрийнхөө төрсэн ээжийг хүртэл хуурж байсан. Ээж чинь эхнэртэй нь мессежээр харилцдаг байсан те. Гэтэл өөрөө бодлоо ээжийнхаа дүр тоглоод өөр утаснаас эхнэртэйгээ мессежээр харилцдаг байсан байна. За түнчлэн энэ залуугийн их чинь энэ эхнэртэй нь уулзч байсан те. Тэр их чинь гэж ирсэн үед нь тухайн зүгээр мөнгө өгөөд худлаа жүжиглэн тоглолт хийлгүүлсэн байсан. Сурвалжлагчид Чанг их эмэгтэйг дагуулад ээжтэй нь очиж уулзна. Энэ Чанг их эмэгтэй ээжт нь очиод хэлнэ. Сайн байна уу? Би ингээ хүүгийн чинь эхнэр нь байна аа. Би ингээ хүүхэдтэй болсон. Тэгсэн ээж нь юу яриад байгаа юм бэ? Юу хүүхэд, юу эхнэр? Манай хүүхэд одоо Америкт байгаа. Юу хүүхэд? Манай хүүхдийн Солонгост байхгүй гэсэн сурвалжлагчид ээжийн суулгаж хагаад энэ хүүхдийн нь хийж явж байгаа энэ бүх лоурийг нь ярина. Ээж нь тэр үе шоконд орно. Яагаад вэ гэхээр хүүхдээ яг л Америкт сурж ийн гэж итгээд зовж ажилласан тэр бүх мөнгөө хүүхд рүүгээ явуулдаг гэсэн байна. Нийжин сон гэх залуу бол ээжийнхаа зовж олсон мөнгийг худлаа гадаадад ангаах сурж ийн гэсэн нэрэдэлтэйгээр аваад л Солонгост өөрөө янз бүрийн эмэгтэйчүүдтэй уулзаж
хутлаа үнээрч лөвөө тэгэл явж исэн ийм залуу байсан байна. Одоо энэ залуугийн эсрэг бол олоо олоо эмэгтэйчүүд шүүхэд өгсөн, гомдол гаргасан, мэдээж хуулийнхаа хариуцлагыг үүрнэ. Үүрх нь ойлгомжтой, энэ хэрэг бол дөнгөж сайхан болсон хэрэг учраас. Тэгэхээр өнөөдрийн болсон явдлаас харахад бол хүн хүндээ итгэж болохоо байдсан хорвоод бид нар амьдарч байна гэдгийг маш тод жишээг нь харуулж байна тийм үү. Зүгээр нэг эмэгтэй нэг залууд итгэснээрээ одоо өөрийнхөө амьдралаар зүгээр тоглоулаа хийчих тээ. Тэр хар залуугаараа хүнтэй суугаад хүүхэд гаргаад одоо тэр хүүхэдд ямар буруутай юм бэ те. Тэгэхээр бид нар ер нь санаатаал байхгүй бол те. Хүнтэй танилцсан бол энэ яг ямар хүн юм, юу хийдэг хүн юм, ээж аав нь юу хийн юм те, юу хийд ингээл энийг одоо ямар муу санаатай юм гэж боддог үе өнгөрчөөд байна. Энэ бол зүгээр одоо байх ёстой процесс л юм аашийн те. Тэ. Яг л ихлээр одоо үед ийм их тийм хутлаа үнэ ярьдаг хүмүүс их болцсон. Лоерчд их болцсон. За тэгээ солонгосын тэр солонгост амьдарч байгаа одоо монголчууд дон тэр янз бүрийн группүүд дээр худлаа өөрийнхөө Монголд байгаа эхнэр хүүхэд, нөхөр хүүхдийг нуугаал янз бүрийн хүмүүстэй уулзаал явж байгаа. Иймэрхүү хүмүүсийн пост аягүйх гарч ирдэг. Тэгэхээр ер нь л бол болгоомжтой хашир байхгүй бол болохоо хэвсэн нэг юм биш үү гэдгийг бас энэ хүү болсон явдлаар бид тэр харж байна. Тэр сүүлийн үед та онлайнаар аягүйх танилцдаг болсон те. Энэ Facebook, Instagram гээд энэ онлайн дээр байгаа дүр төрхөнд нь 100% итгэж болохгүй шүү гэдгийг бас анхааруулж хэлмээр байна. Зүгээр л одоо би жишээлбэл гэхэд зүгээр нэг эмчээ хоц өмсөөл те. Би Солонгос тим сургууль төгссөн. Би эмч мэрэгчлээ гэж Instagram дээр оруулахад хэрвээ та бүхэн намайг мэддгүй байсан бол энэ Солонгост эмч мэрэгчл төгссөн эмч залуу байна л гэж харна шүү те. Тэгэхээр ер нь иймэрхүү лөөр одоо ч нэгс нөлөө шүү те те. Лөөрөд маш их байгаа учраас болгоомжтой харьцаж байгаарай. Хүн Instagram, Facebook дээр хамгийн best байгаа үе мөч, хамгийн тэр худлаа зүйлүүдэд оролдог гэж би хувьда боддог л доо. Яг reel унтаа босоод ирсэн зурга хин ч Instagram дээр хийдүүлэхгүй те. Тэгэхээр та бүхэн бас болгоомжтой байгаарай гэж анхааруулмаар байна. Юу лээ? Би ч өөрөө онлайнаар танилцсан билүү. За. За тэгвэл бүгдээрээ залбаат хийдэ дараагийн хавцгаар уулзлаа. Төр. Bye. I'm going crazy.